Чач тэнгуйван далайван. Тэгэхээр миний нарны наранд хамгийн ойрхон эхний гариг бол Будай. Дараа нь цуган гараг, тий? Мөн үү? Тэгээд дэлхий. Тэгээд ангараг. Ангараг. Дараа нь Васаг. Дараа нь дараа шанцар. Санчир. Дараа нь тэнгуйван далайван. Тий? Энэ хэсэг энэ нар. Нар аймар халуун, тий? Энэ нар хай хүн амьдарч чадахгүй шүү дээ. Амьдарч чадахгүй. Амьдан үхэж. Амьдрал үхэн, тий? Энэ ангийн нар энэ маш халуун үхэж. Тий, маш халуун. Энэ маш халуун үхэж. Тэр үхэж. Ёстой амьдарч чадахгүй. Харин хүмүүс хаана амьдардаг билээ? Дэлхий. Дэлхий дээр амьдардаг. Дэлхий хуурай болон устай гэсэн хоёр хэсгээс бүрддэг. Унаж чадахгүй шүү. Хүн хаана амьдардаг? Хуурай газар нь усан дээр нь амьдардаг юм уу? Хуурай газар. Өө тий, хуурай газар нь хүн амьдардаг, тий? Хуурай газар. Усан дотор юу амьдардаг? Усан дотор далайн амьтад байгаа. Аа, тийм шүү дээ. Энэ далайн амьтад усан дотор амьдардаг, тий? Тийм. Далуу даа. Даруул загас. Залуучин халуун. Энэ бүгд нь халуун. Акул, дэлфин, улаан дагаж, яс мили. Аа, энэ амьтад бол Бэби яс мили. Дэлхийн устай хэсэг, тий? Энэ далайн Байхгүй. Байхгүй наа. За, түүний дээр энийг нэрлэлээ. Хоёр гişиг. Энэ нар за ээжтэй нэрлээд. Нарны аймгийн хамгийн эхний гариг найз. Нарын гариг. Тий. Буд. Буд. Дараа. Сулаг. Сугал. Дараа. Багш. Ангараг. Дэлхий. Дэлхий. Ангараг. Би. Чанчар. За. Далай. Тэнгийнван. Далайван. Далайван биш тий? Сар. Сар. Сар тий. Би чи энэ чинь Буужин хиймэл дагуул өмнөд хүмүүс орж суугаад саран дээр очихдоо тусгай бэлтгэгдсэн хүмүүс очдог байхгүй. Ээж мэж нь бол очиж чадахгүй шүү. Очиж чадахгүй. Шаншин ховшоогүй. Тийм шаншин ийм хувцас өмсөж очдог байхгүй. Шаншин ховчод ингээд олоод ингээд байхгүй байгаад олохгүй. Тийм эгшээ чи хаана амьдардаг билээ? Дэлхий. Өө тийм дэлхий дээр амьдардаг тийм чи. Би энэтэй баг. Энэтэй байхгүй. Байхгүй тий. Энэ хүмүүс дэлхий дээр амьдардаг тий. Үнсүү. Энэ дотор хүмүүс байхгүй. Үнсээ. Хоёр эгшээ үнсээ. Одоо ингээд хэлж байгаа гаригууд энэ нар юм. Аа, ингээд хэлэхдээ надад энэ нарыг тойрч ингээд нарыг Нартаа ингээд нарыг тойроод ингээд хэрэгтэй. Түрүүлээ. Ингээд хэрэгтэй. Асууг.